сайн байцгаана уу? Багч холооны Эрдэнэ гэдэг Монгол Улсын үндэсний урлагийн театрын гоцл бүжигч юм. Монгол Улсын соёлын дэргийн ажилтны Эрдэнэ. Аа. Баянзүрх дүүргийн 21-р хороо 87-р ордын сургуульд 10 жилээр сурч байгаад 7-р төгсөөд 8-р ангиас Монгол Улсын Хүчмөжийн коллеж ангид элсэлтэнд одоо орж шалгуулж соёлын дэргийн ажилтан болроо гэж хамгийн анх шалгуулт юм. Бүжигчин гэсэн мэргэжлийн нэг алхмаар орж эхэлсэндээ тэгээд Монгол Улсын гавь жижигч алтан гэрэл Монгол Улсын Нин гавц төгтөлд оюун багш удирдлагын доор 5 жил сурч 2014 27 хүүхдтэй бид үргэлжлэл гэсэн нэртэйгээр тайлан тоглолтоо хийж нэгэн том бүжгийн энэ том тавлгаанд 27 бүжгч юм орж эхэлж байлаа. Хүмүүсийн ороход бол үндэсний урлагийн их театр гэж одоо нэртэй бид бүгдийг ороход бол үндэсний дууд Эрдэнэ чуулга гэсэн. Тэгээ 7 жил гарсан байна. Танайд ажил руу гад явж байгаа. Тэгээд цаг хугацаа маш хурдан байна. Миний хувьд бол гэл өөрийгөө сорьж өөртөө тэмцэж явах гэх ингээд 7 жил гарсан болсон байна. Тэгээд өөрийгөө бас багчсан ивцэн болоо өөртөө тэмцэж ингээд бус дэлхийн бүжигчтэй өрсөлдөж энэ зэрэг зур Монгол цаг нэр гаргаж чадсан туйлын баяртай байна. Миний хувьд бол маш уналт босолт байсан гэж бодлоо. Миний хувьд одоо ингээд буцаа бодоход байгаа. Тэгтээ тэр бүгдийг даваа гарсан даа бол одоо Эрдэнэ баяр гэдэг нэг юм сонж байгаа. Энэ бүжгийн мэрэгчлэл гэдэг юм чанга хатуу хүн болгон цаг нарыг алгасгүй энэ бүжгийн мэрэгчлэлээр сонгосон л гарч чадгааргүй юм гэдэг юм. Одоо хамгийн сайхан урлаг юм болов. Энэ театртаа орохдоо маш их юм бодож, төлөвлөж, мөрөөдөл маань бийлж орж ирсэн. Өсөктөө бол бидний театр чуулгуудын одоо бүжгийн ангийн дараа бүжгийн дэглэгчнэр ирж үзэж, дүн тавьдаг. Тэгээ өөрсдөө сонгож авдаг. Тэгээд хүссэн газартаа очиж орох хатгаггүй гэдгийг өөртөө шийддэг хөхгүй. Аа хичээгээд үтсэн. Би энэ театр чуулгад орохыг маш хичээж байсан. Тэгээд өөрийнхөө үр шимд орсон. Гэвч залуу хүн хийж чаднаа гэх юм бол чаддгийн мэлээ. Хичээгээл байгаараа хэлж хэлмээр энэ. Би 2014 онд сургуулаад төгсчээд өсний дуудын эртний чуулга одоогор өсний урлагийн театртаа орж ирэв. Мөнгөн мод гэдэг энэ сайхан цомыг ингээм харчаад энэ ямар гоё шагналт вэ? Бүжигчин болсны одоо яг нэр томьёо энд байдаг юм болоо гэж миний тэр жоохон сургуулаа төсөө орж ирж байсан багын мөрөөдөл одоо ийм хөвгөлө олцсон гэж өөрөө ингээ хатгацсан ингээд байж байгаадаа маш их баяртай байна. Аа тэгээ хамт төрсөлдсөн хамт номинацт нэр дэвссэн хоёр маш мундаг бүжигч юм байсан хоёр бүжигч маань дөр бүжгийн Эрдмийн театрын балетийн гоцлооч Батчим ихч маань бүр одоо дэлхийн урлагчудаа. Тэгээ тэрэнд ингээ балетийн гоцлооч юм гэдэг чинь дээж тэр хүнээс маш их хөлс хөч гарна төсвөр төвчээр гарч ийж гоцлол номеруудыг хийж байгаа. Тим хүнтэй бүр гэн амнаас нэр дэвссэндээ бол миний хувьда залуу хүний хувьда маш их баяртай. Яг мөнгөн модын тэрийн номинацийн зарлагдчихт зүрх тогтлоо бол хажуугаар нь яг 3 гаяа тэгээд яг 3-уулынгийн би шав байсан. Яг алтан монголсын гавьч үчигчин цэнгэн алтан гэрэл өгшийнхаа яг 14 оны төгсөлтөнд бид нэ. Тэгээд гарын шамрын тэгээд хайрт багшаасаа ингээд ийм том шагналыг гардаж авсан байл хэвээр маш их баяртай. Миний хувьд бол өөрийнхөө яг олж авсан бол 2019 оноос. Бүжгчин хүн ингээд заавалчгүй заална гэтгэл хэлчихдэг юм. Ингээд заавч мэрэгчлийн юм хүсдэг. Би тэнд очиод ямар ч тийм хүссэн ч надад байхгүй байсан. Тэгээд би яаж одоо энэ олоосын тэмцээн хүсэдсэн тэмцээнд орох вэ? Яаж бэлтгэл хийх вэ? Өөртөө ажиллаж эхэлсэн. Заар ингээд гадаа цэнтэн дээр бүжгээ хийгээл юм байна уу шиг ингэж юм. Би ингэж хийлээ бэлтгэлээ өнөөдөр ийм юм цаар хийж байна гэдэг. Тэгээд мэдээч өөртөө тэмцэж өөрийгөө оолж авсны хүчинд одоо яг энэний нуур тарагдж байгаа энэ шагналуудыг өөрийн хөлс хүчээр болон энэ байгууллагаа хамт олонны тусалцаар дэмжлэг ах хэрэгснэрийн заавал зөвлөж байгаа тасгалжуулагч багш нар тэгээ хайртай гэр бүл маань гэж ийм том их шагналыг авсан бахаа гэж бодож байна да. 19 он тэр сөүлэн олуулсан 16 дахь наадамд этник төр яг тэр финалын шатан дээр гарч ирээд дүнгээ сонсцоод байсан чинь солонгос улсын бүжигчдээ өрсөлдөөд 2-3 дахь солонгосын бүжигчд орж ирсэн.
Тэгээд нэгтэн хинбэ гэсэн чинь миний бие орж исэн. Бүр яг ингээд нутаг дээр нь утгын хоёр бүжиг чинь миний доор гарцсан. Тэгээ яг эдгээр харин би яг ингээд хорцсон ингээд. Тэгээд нөгөө нэг Эртмаяр гээд зарлагддгүй ш мэдээч. Монголиа, Монгол улс гэнкүүдээ ардаас нь аавынхаа нэрээр овоглогддог. Батчолон гээл ингээд бүр ингээд. Тэгэл ингээд эдгэн л бүр өстэй. Ямар гоё юм бэ энэ мэдрэмжийг л гэсэн нэрээ маш их авахыг хүсэж исэн. Мэдээч яг тийм дим байж ажил одоо яг энэ олон амжилтэд гаргаж байгаа. Надаа одоо ганцхан бэлтгэл бүжгэндээ анхаарах тэр боломж юм олгохдаг найз охин маань. Хайртай аав ээж ах их өвөө юм аа хамаатан садан тэгээ байгуулгын хамт олон байгуулах тэр тэмдээр бол бүр санаа зовдгоо ганцхан би бэлтгэлээгээр энэ бүх олон хүмүүсийн сэтгэл зүрх надаа ингээд зориулагтаад ингээд Эрдэнэ баярлал сайн явах хэрэгтэй. Дараачийн бүжгийг биднийс дэмжих хэрэгтэй гэдэг үндсээр би яагаад муу явж болохгүй. Одоо нөгөө хүмүүсээс илүү хөдөлмөрлөж тэр амжилт болно гэдэг үг нь маш их дуртай. Тэр хүмүүс ир гэсэн цагт нь ирээд тар гэсэн цагт нь тардаг хүмүүс олон байгаа шүү дээ. Яагаад биднээс ир гэсэн цагаас нэгээс нь 2 цагийн өмнө ирээд бэлтгэл хийгээд тар гэсэн үг тарахгүй араас нь 2 цагийн дараа бэлтгэл хийчихээ. Биднээс тэр хэмжээгээр биднээс өөрийнхөө хөгжүүлж дээшлүүлж яах гэсэн үг. Тэр тэмцээнд бол яг Монгол улсаас орж ирсэн удаа байхгүй. Тэр бол яг Олимпийн циркл шиг өгдөг. Медалийн тоогоор нэрэмлээд орон орнуудаар нь явцдаг. Тэгэхэд яг Монгол улсын төв байхгүй гэсэн яг тэр орн. Үзэхэд одоо л мэдээж ганцхан Монгол улсаас орсон гэхгүй давхар 2 дугаар байранд орсон, дэд байранд орсон амжилттай гараад дараа жил Монголоос бүжигчд ороход нээлттэй нэгэн үе таалга, нэгэн цаг үеийн төлөөлөл болж нэгэн түүхийн одс бичигдсэн өдөр байлаа. Хамгийн том юм хийж эхэлж байгаа. Бүжгийн орлогт ингээд бас төлөөлөл болоо явж байгаа бол хийсэн чи хийхийг хүсэж байна. Утгуу энэ сайхан мэдээнүүд олоо алнараа дуулна. Ганцхан би ингээд Эрдэнэ баяр олон улсын тэмцээний гэж ярихгүйгээр бид бүгд нэгэн том давалгаагаар Монголын бүжгийн орлогыг дэлхийд мандан матрах болно. Үндэсний язгуур орлог бол биднээсээ өв соёл, түгээн дэлгэрүүл эзээч алдаж болох өмнөд Эрдэнэ бид хайрлах. Биднээсээ яг одоо дуу муугаар ярих юм бол одоо яг үндэсний хэсэг яг хэв шинжээгээ агуулсан эзээч мартаж болохгүй тийм амдийн юм байгаа юм шүү. Тэгээд хамгийн одоо эцсийн сүүлийн үг гэх юм бол мэдээж намайг тусалд эмжиж байгаа бүх хүмүүстээ чин сэтгэлээсээ баярлаа гэж хэлмээр юм. Ганцхан миний амжилт биш гэдгийг та бүхэн масаа ойлгож байгаа. Тэгээд намайг тусалд эмжиж бүх хүмүүстээ маш баярлалаа.